юу яцхан үзэгчтэй New Sack in the House. За тэгэхээр өнөөдрийн бичдэг бол Sack Fact гэдэг бол болон байгаа. За яагаад Katy Perry цүнхэндээ Taylor Swift-ийн үсийг авч явдаг юм бэ? Google Images-тэй YouTube яаж төрсэн юм бэ? Энэ бүгдийг бол та бүхэн бол миний бичлэгнээс бол үзэх болно. За нэг, энэ бол Jennifer Lopez-тэй бол хамааралтай факт байгаа. Google-ийн Google Images үйлчилгээг Jennifer Lopez эхлүүлсэн юм. 2000 оны Grammy шагнал гардуулах ёслол дээр J-Lo олонний шуугласан Versace-ийг бол дайшинцтай гаж ирсний дараа Google-ээр бол J-Lo-гийн дайшинзыг хайсан тоо түүх рекордыг бол тогтоосон байгаа. За ингээд Google-ээс зураг хайдаг шинэ үйлчилгээг бол гаргасан түүхтэй байгаа. Харин YouTube төрсөндөө Justin Timberlake, Janet Jackson хоёрт бол баярлах хэрэгтэй. 2004 онд Америк хөлбөмбөгийн Super Bowl тэмцээний засалгаанаар тэд дуулахдаа Justin Timberlake Janet-ийн хувцсыг тайлан цээжиг нь бол нөхцөлж өргсөн. Телевиз тэд ороо зар сурталчилгаа гаргаж Janet ч бол тайзнаас бүүн оцсон. Харин ихэх үзэгчд юу болоод өнгөрснөг бол ойлгож амжаагүй хоцорсон байгаа. Тэдний нэг нь бол Javed Karim байлаа. Маргааш нь Karim Google-ээр бол Super Bowl-ийн бичлэгийг бүтэн өдөр хайгаадч цээж нүцгэн бол хэсгийг нь бол олж чадаагүй. Ингээд түүний толгойд хүм болгон бичлэг оруулж болдог сервис байгуулах санаа төрсэн байна. Тэр нь бол одоогийн та бидний үзэж байгаа YouTube. Жүжигчин Leto Mr. Шорон төрсөн. За яг ч бол шорон биш л дээ. Шоронгийн эмлэх төрсөн хэрэг. Түүний ээж Кони харт тамхины хэрэгээр бол торомны ард сууж байхдаа Leto-ныг төрүүлсэн байна. Жүжигчин болсон хойно Leto сар бүр ээж болон хүнд өвчтөд дүүдээ мөнгө явуулдаг байв. Харин дараа нь ээж нь бүх мөнгийг нь авдаг байсныг мэдээд бүх харилцаагаа тасалсан байна. Taylor Swift-тэй тангараг тасархаас өмнө Katy Perry цүнхэндээ түүний үсийг авч авдаг байлаа. Grammy ослын үеэр тэлбэр Miley Cyrus, Taylor Swift хоёрт хамт гоо сайхны өрөөнд бол орсон байгаа. За тэр үед хоёулангаас нь хэсэг үсийг нь бол гуйж аваад цүнхэндээ хийсэн байна. Гэвч дараа нь Katy Taylor Swift-ийн хамтлагийн бүжигчингээ бол уруулснаас болж тэд бол муудалцаж эхэлсэн юм. Katy Perry мөн Taylor Swift-ийн найз залуу булаах гэд чадаагүй удаатай. Leonardo DiCaprio-гийн ээж би давхар байхдаа Флоренцийн музейд Leonardo da Vinci-гийн зургийг бол үзэж байжээ. Яг тэр үед хүүн гидсэн дотор нь анх удаага хөдөлсөн гэдэг энэ хүү төрхүүгийн нэр нь тодорхой болсон билээ. Leonardo DiCaprio. Ryan Gosling Backstreet Boys хамтлагт орхоос татгалзаж байжээ. Gosling тэр үедээ AJ McLean-тэй хамт нэг өрөөнд амьдарч байсан гэнэ. McLean шинэ хамтлагтаа түүнийг оруулах гэж оролдсон ч Gosling эрс татгалзсан байна. Nicolas Cage-ийн жинхэнэ нэрийг Nicolas Kim Coppola гэдэг. Тэр Princess Ford Coppola-гийн хамаатан. Жүжигчний гараагаа эхлэхээс өмнө Николас алдарт хамаатандаа холбогдохыг хүсээгүй тул Luke Cage-ийн дуртай комиксийнхоо баатрийн нэрийг авчээ. Сара Джессика Паркер их хотын секс цувралын гол баатар дөрвөн эмэгтэйгээс ганцаараа нүцгэн зураг авахулаагүй. Учир нь түүний гэрээнд нүцгэн зураг авахлахыг хориглосон заалттай. Kendall Jenner-ийн хоёр дахь нэр нь Nicole. Ээж Kris Jenner-ийн сайн найз модель Nicole Brown Simpson-ы дурсгал зориулан энэ нэрийг авсан байна. Nicole Brown Simpson 1994 онд нөхөр Jay Simpson-ийн гарт амиа алдсан билээ. BTS хамтлагийн RM. Гишүүд маань намайг дэлхийн амар амгалан 50 байдлын төлөө хизээж битгий хоол хийх юм уу жолоо бариарэ гэсэн. Billie Eilish хэрхэн олонний танил болсон бэ? 2015 оны 10-р сард Billie Eilish ахынхаа өмнө өөртөө зөрүүлж бичсэн Ocean Eyes хэмээх дууг дуулж, дараа нь үүнийг 2016 онд SoundCloud дээр тавьснаар маш хурдан алдартай болсон. Ийхүү богино хугацааны дараа Dark Room бас Interscope Records-тай гэрээ хийснээр Ocean Eyes дебют дуугаа 2016 оны 11-р сард гаргаж байсан.
Үзэгсэлэн чүжигчин Анжелина Жолин 2002 онд Оскарын наадмын үеэр өөрийн төрсэн ах Джеймстэй дотны гэгч нь өмсөлдсөн юм. Мэдээч тэдний үйлдэл тухайн үед жинхэнэ шуухантай ч олонний нүдийг оройлон гаргаж байсан билээ. Хэдийгээр тэд хоорондоо их дотнч хилээ, олон нийтийн газар дотн үнсэлцэх нь ах дүүгийн харилцаанд байж болохгүй үйлдэл гэмээр. Инстаграмда пост оруулаад л 1 сая ам доллар авдаг. Энэ сурталчилгаагаар одууд ихэнх ашиг олдог. Тухайлбал Kylie Jenner-ийн Instagram-ийн нэг пост нь 1 сая ам доллараар үнэлэгддэг юм. Түүний нэр хүндээс гадна 100 гаруй сая дагагчтай ийм өндөр зэрэглэлтэй хаяг нь түүний шалтгаан. Рэпер Дрейк Майкл Джексоны амжилтыг эвдв. Тэгэхээр 2016 оны American Music Awards-та нийт 13 номинацтай нэр дэвшсэн бол Майкл Джексон 1984 онд рекорд буюу 11 номинацт нь нэр дэвшиж байжээ. Тэрээр 2010 оноос өмнө 21 номинацт тэргүүлсэн байна. Blackpink хамтлаг яагаад дэлхийд дахинд алдартай болж байгаа вэ? Blackpink хамтлагийн нэр хүнд дэлхийд дахинд улам бүр өссөөр байна. Октин хамтлаг фэнүүдээс маш их хайр хүндэтгэлийг хүлээж, алдар нэрээ анхны бүрэн хэмжээний альбом цомгороо сайт цомог борлуулагч болсон анхны K-pop октин хамтлаг гэдгээрээ тодотгсон билээ. Blackpink одоогоор K-pop октин хамтлагийн тэргүүлэгч хамтлаг гэдгээрээ дэлхийд хүлийн зөвшөөрөлтөд байгаа билээ. Саяхан орчин үеийн хөгжмийн шүүмжлэгч Kim Young-дээ Blackpink хамтлагийг маш их алдаршуулж буй зүйлийн талаар тайлбарлсан юм. Тэрээр тус хамтлагийн оргилд гарахад тэдний имиж нөлөөлсөн гэж үзжээ. Цааш нь тэд хүчрхэг тансаг дүр төрхтэй. Энэ нь охтын улс орон, гарал үүслээсээ үл хамааран K-pop фэнүүдэд үлгэр дуурайлал болоход хүргэсэн үйл явдал юм хэмээн ярьсан байна. Мөн Blackpink хамтлаг энэ дүр төрхийг анх илэрхийлж дебют хийснээсээ хойш дүрслэн харуулсан. Зөвхөн хөгжим төдийгүй загвар визуал дээр ч гэсэн охтын хамтлаг эдгээр зүйлсээс бүрдсэн нэмэлт үнэт зүйлсийг хамтлагийн онцлог шинж чанар болгон ашиглаж байгаа бөгөөд алдартай загварын брэндүүдтэй хамтлан ажиллаж тансаг имиж өөрсдийн хүч чадлаа бэхжүүлсэн. Энэ нь бидний мэдих Blackpink хамтлагийн хамгийн тансаг загварлаг дүр төрхийг бий болгодог. Солонгос нэтизэнүүд хүртэл хөгжмийн шүүмжлэгчдээ Blackpink-д ийм тансаг дүр төрх байдаг. YG-г тийм зүйлдээ сайн гэж боддог. Blackpink-ийн гишүүд бүгдээрээ алдартай байдаг шалтгаан энэ шүү дээ. Тийм ээ. Тэдэнд бүх хүмүүсийн хүсдэг дүр төрхөнд би хэмээн санал нийлж байгаа юм. Энэ удаагийн бичлэг маань үгээр өндөрлөж байна. Subscribe ха бүмэртэрэг sack out. Баяртай зүйлсэ. Bye.